Ажлын хүчний хувьд бүртгэлтэй ажилгүй иргэд 3 дугаар сарын эцсийн байдлаар 35.4 мянгад хүрсэн байна. Энэ нь өмнөх оны мөн үеэс 2.1 мянган хүн буюу 6.3 хувиар өмнөх сарынхаас 1.3 мянга буюу 1 хувиар өсчээ. Улсын хэмжээнд бүртгэлтэй ажилгүй иргэдийн 59.8%-ийг 15-34 насны залуучууд эзэлж байна. Энэ үзүүлэлт нь Ховд, Өмнөговь, Скватар, Говалта зэрэг хөдөө орон нутагт илүү байгаа юм. Энэ өнгөрсөн 3 сарын хугацаанд шинээр ажилд орё гэж бүртгүүлж байгаа иргэдийн тоо бас нэмэгдэх юм хандлагатай байгаа. Жишээл 3 дугаар сарын эцсийн байдлаар ихэд 29 мянга орчим одоо иргэд бас шинээр ажилд орё гэж ингэж хөдөлмөр эрхлэлтийн байгууллагад бүртгүүлсэн байна. Хэрэглээний үнийн индексийн хувьд сүүлийн 3 жилд ойролцоо үзүүлэлтэд гарсаар иржээ. Улсын хэмжээнд үн ханш дунджаар 1.7 хувиар өссөн бөгөөд улирлын шин чанартай махногооны үн өссөн үзүүлэлтэд байна. Мөн хүнсний бараа, ундаа, усны үн 2.4 хувиар өссөн нь гол нөлөөлжээ. Юу хоёр аймагаас бусад бүх аймаг нийслэл энэ хувьд бол махны үн ялангуяа өссөн байгаа. За дунджаар зүгээр нэг 200 гаруй 300 мянга 300 төгрөгнөөс 1000 орчим төгрөгөөр махны үн нэмэгдсэн байгаа. Ер нь бол энэ улирлын шин чанартай бүтээгдэхүүнүүд үдээд ингээд яг улирлынхаа эрэлт нийлүүлэлтээс хамаарад бүтээгдэхүүний зарим бүтээгдэхүүнийх нь үн одоо өсдөг яг Гүйлгэнд байгаа бэлэн мөнгө 3 дугаар сарын эцэст 658.6 тэрбум төгрөг болж өмнөх сарынхаас 1.5 хувиар өмнөх оны мөн үеэс 6.3 хувиар буурчээ. Харин банкнд чанаргүй зээл 3 дугаар сарын эцэст 965.4 тэрбум төгрөг болж өмнөх сарынхаас 6 хувиар өссөн бол өмнөх оны мөн үеэс 262.5 тэрбум төгрөг буюу 37.3 хувиар өссөн байна.